Чамдан захиаг бичиж суугаамаар. Миний сэтгэлд олон хоног орсон шин эргэлцсэн бодлуудын духаалаа. Заримдаа шөнөөрөө бүх зүйл намгүн болохоор дурсамжилуу чанга сонсогддог юм байна. Тэр үед би өөрөөсөө үргэлжлэнийг л асуудаг. Чи намайг сандаг болов. Магадгүй ганцхан хором, ганцхан дурсамжийн төдийч болов би чиний бодолд ордог болов гэж. Би хаяа өөрийгөө чиний амьдралд ямар хүн байсан бол гэж боддог. Зүгээр л бүрхэн зөөр тараад өнгөрсөн. Мартагдах амархан нэг дүр байсан юм болов. Эсвэл хаяа нэг дурсагдаг сэтгэл чинь өчүүхэн төдий үлмөрүүлдээсэн хүн байсан болов. Үннийг хэлэхэд чи миний хувьд мингийн байгаагүй чиний хэлсэн үг бүрийн нэмсэглэл бүр над руу харсан тэр харц хүртэл одооч миний дотор амт мэд үлдсэн. Зарим дурсамжууд цаг хугацаа өнгөрөх тусам бүдгэрдэг гэдэг. Гэхдээ чамтай холбоотой бүх зүйл эсрэгээрээ улам тодордог юм шиг. Хаяа гудамжаар алхаж явахдаа эсвэл ямар нэг дуу сонсохдоо бүр зүгээр салхи хацар шүргэд хүртэл чи санаамд орж ирдэг. Тэгээд би өөрийн нэрхгүй нэмсэглэж байснаа дараангүй нэг болоод үлддэг. Учим тэр бүх мөчөд миний дэргэд байх ёстой хүн чимэд санагддаг. Магадгүй би чиний хувьд түгээр нэг өнгөрсөн дурсамж байх нэрэн бүтгэрсэн цаг хугацаанд мартагдсан нэг дүрж байж болох юм. Гэхдээ чи миний зүрхэн тийм байгаагүй. Чи миний сэтгэлд мөрөө үлдээсэн. Хаяа зүрхийг минь чимээгүй өвдөгдөг. Мартах тусам илүү санагддаг хүн болсон. Зарим хүмүүс бидний амьдралд үлдэх гэж биш, дурсамж болж хоцрох гэж ярддаг юм шиг. Гэхдээ тэр дурсамж нь хүртэл хүнийг амьдрвэн турш дагаж чаддаг гэдгийг би чамаас л ойлгуулсан. Хэрвээ чи ханигт хизээ нэгэн цагт намайг ганцхан удаач гэсэн бодож тэр хүн одоо яаж байгаа бол гэж асуудаг бол би аз жаргалтай байх байсан. Учир нь би чамайг сандаг шиг чийч бас өчүүхэн төдий намайг сандаг гэдэг мэдрэмжлийн бүх хүлээлтийг утгатай болгоно. Эцэстэн хэлэхэд би чиний хувьд бүхэл нэг дүр байсан байж болохч чи миний хурд бүтэн нэг дүүх байсан. Мартагдахгүй зүрхэн хадгалагдсан. Хаяа бодогдоход нулимс авчирдаг тийм л нэг түүх. Чамайг одооч дотроо сансаар яваа нэг хүн. Чамайг одооч дотроо сансаар яваа нэг. Чамайг одооч дотроо сансаар яваа нэг хүн. Чамайг одооч дотроо сансаар яваа нэг хүн. Чамайг одооч дотроо сансаар яваа нэг хүн.